Энд би зүгээр анкетаас нэг юм анхаармаар юм шиг байна. Манай тамгын газар. Нийгмийн даатгалын дэвтрийн дугаар, эрүүл мэндийн даатгалын гэрчлэгээний дугаар хоёрыг бөглүүлдэггүй бол энийг одоо тэр анкетаас нь асуулах хэрэгтэй байх л та. Иргэний үнэлгээний дугаар ч яг хэрэггүй болсон. Энэ төрийн албагч анкетыгээ ер нь анхаарахгүй бол нөө төр улс байна. Зарим юм нь хэрэггүй болсон бол тэгээд эднэрийг авч явах хэрэгтэй баха гэж бас хэлчихэж шүү дээ. Ер нь бид нэр жижиг гэлтгүй юм а засч явах хэрэгтэй юм шиг. Хоёрдугаар асуудал бол гэрэлмаа нэр дэвшигч сорон тоглосон оюут дээр бол хэлэх юм алгаа. Мэргэжилтнээсээ газрын захирал хүртэл доотлон 20 жил 20 гаруй жил ажилласан улсуудтай бол хийх гэж байгаа ажил байдлын талаар бол би хэлэх юм бол алах. Үнэхээр одоо шатлан дэвшигч төр зарчмаараа явж байгаа. Яг хариуцсан ажлынхаа хүрээнд томилгоо нь бол очиж байна. За сэргэлэн нэр дэвшигчийн тухайд бол өгч байгаа миний одоо үнэлгээ бол ер нь сэргэлэн байж ижил ажиллаараа л гэж захил одоо ийм л албан тушаалд очиж шít. Күвейт бол Персийн булангийн орнууд. Манайх бол бас Күвейттэй бас тодорхой хэмжээ итгэвчлээтэй харилцаатай бас явж ирсэн. Ковидын үед бол бүх юм жоохон асуудалтай байгаа ч гэсэн ковидын дараах үе гэж байгаа. Тэгэхээр одоо сэргэлийн элчин сайдд бол аж ахуй эдийн засгийн чиглэлээр явсан учраас харин зөв томилгоо нүдэ болж байгаа юм уу гэж харж байна. Тэгээ нэршгээ бас сэргэлийн яваараа гэж хэлье. Тэгээ яг энэ батцдаг сайдд би асуух гэж байгаа юм ба. Энэ дотоод хяна шалгалт юу яаж явддаг бол одоо энэ гадны орнуудын онлайнаар ороод харах юм бол комплейн гарах журам гэж байж байгаа байхгүй юу? Гомдол гарах журам. Манайхаар бол иргэдийн өрөлд гомдол одоо гарах журам гэж. Тэгээ манай бүх төрлийн байгууллагын иргэний өргөдөл гомдлын асуудал дээр одоо өөрчлөлт хийх, хүний эрх авилахтай тэмцэх асуудал ярьж байна. Бид нар яг сервисийн тогтолцоонд орох ёстой шүү дээ. Одоо энд томилгоонд явж байгаа дотор Солонгосын чиглэл бол манай ард түмний жинхэнэ одоо үйлчлүүлдэг газар. Күвейт бол одоо эдийн засгийн чиглэлийн улсууд явдаг баг. Аялж үйлчлэгээ. За Женев бол олон улсын бүс байгууллага бүс нутгийн асуудлууд дээр нэлээд томоохон түвшний ажиллагаанууд холбоо координацийн ажлууд явагдах ба иргэдэд үйлчлэхээс гадна онцлогууд бас байх шиг байна. Тэгэхээр энэ дотоод юм чинь юу болж байна гэж. Ер нь бол хүмүүсийн зовлон бол энэ элчин сайдын яамны доор ажилладаг хүмүүс байгаа шүү дээ. Улс төрчдийн шахаас гадаад яамных нь үйд амьдсан хүмүүсийн одоо юу гэдэг юм те. Лоббигоор орсон улсууд гэдэг юм. Ингээд ийм улсууд олон янзын ирээвэр хураавар хилтэй усгүй хүмүүс доор нь ингээд цугулчихсан гэж. Зарим элчин сайдын яамд хил өстө хүн байхгүй шүү дээ. Тэгээ энэ одоо иргэдийн өргөдөл гомдол эднэр хүлээж авдаг тогтолцоо ямар байна вэ? Батцдаг сайдаа. Одоо Солонгос тэгэл ингээд хүний нүтгэд явж гээд асуудал үүсгэж ядаж тэр нь буруу зөвч байсан гомдол гарах журам онлайн дээр бичгэд гадаад юм харчихэдэг. Элчин сайдын юм харчихэдэг баймар байгаа байхгүй. Тэгэл хүний нүтгэд чин дээжэ тэнгэр бол доошо газар хатуу гэл ингээд л болчтдаг. Ер нь Монголын төр нэг иргэдийн өргөдөл гомдол авах журамдаа ачлуулдаг өх хэрэгтэй байгаа байхгүй. Сая сүүл засгийн газар харин овоо нэлээ ачлуулдаг өгч хөө. Нилээ авч үзэх шиг болсон лээ. Урд нь бол иргэдийн өргөдөл гомдол ирсэн тэр товч мэдээллийг засгийн газрын уралдаанаар одоо нууцгүй ихтэй хэлэхэд бол ерөөсөө хэлбэрдээл сонсоол төдөө иргэдийн өргөдөл гомдол ирсэн тэгсэн байна гэж хайчдаг. Төр засаг гэдэг бол юу юм гэхээр иргэдийн өргөдөл гомдол тусгаалж хандах ёстой шүү дээ. Төрүүчийн парламент иргэний өргөдөл гомдлыг шийдвэрлэдэг өргөдлийн байнгын ороотой байсан татан буулгаал хайчихсан. Нэг гараараа бид одоо иргэдэд ээлтэй чих зөөлөн байна гэдэг нөгөө гараар иргэдтэй хатуу байгаа дэж болохгүй. Тэгэхээр энэ иргэдийн өргөдөл гомдол гарах асуудал байгаа байхгүй. Тэгэл үүд элчин сайдын амгт үүднээсээ ороход л хөндөв үтэн байж болохгүй. Энэ одоо гурван элчин сайд нэр дэвшигчтэй хэлэхэд албан тушаалтнуудаас илүүд яг тэр ард иргэд За 21 батцаг сайд Скватер гишүүний асуултанд хариулъя. За гадаад харилцааны яамд бол дотоод хяналтаа хийдэг дотоод аудит хяналт шинжилгээ үнэлгээний газар гэд нэгж байгаа. За бүх 47 дипломат төлөөлөгчийн газраа бол тогтсон хуваар журмын дагуу бол дотоод хяналтыг бол байнга хийдгээ. За иргэдтэй холбоотой санал гомдлууд бол маш их ирдэг. Гадаад харилцааны яам бараг засгийн газрын хэрэг эрхлэх газрын дараагаар ордын бэлээ ирж байгаа иргэдийн одоо санал хүсэлт гомдол за өргөдөл бол харьцангуй цөөхөн уцаар ярддаг. За дипломат төлөөлөгчийн газруудын нийт мэдээллийг нэгтгэхэд арахаар жилт бол авч байгаа ирж байгаа гомдлын тоо бол санал хүсэлт энэ тоо бол нэлээд өндөр үйдэг. Голцоо консулын харилцаатай холбоотой
үйлчлэгээтэй холбоотой асуудлууд байдаг. За гомдол саналын барагдуулалт бол манай ам тогтмолд 95-аас дээш хувьтай дүгнэгддэг жилд. За элчин сайдын яамдууд дээр бол одоо иргэдийн хүлээж авах цагийн хуваар янз бүр тухайн суугаа орныхаа ажлын орныхаа одоо хууль дүрэм за ажилтнуудын бас тоо зэрэг олон зүйлийг шалтгаалаад бас элчин сайд өөрийнхөө одоо эрхийн хүрээнд янз бүрийн цаг одоо тавьсан байдаг. За энийг бид нар одоо иргэдэд хүний газар байгаа иргэдэд ажлын өдрүүдэд хүссэн цагтаа эрэхт нь хүлээж авдаг болгож байгаа. За гомдлыг бол бид нар энэ яамныхаа веб хуудас, пэйж хуудсыг бол шинчилсэн. Консулцыг имэн гэд энэ дээр одоо бид нар иргэдээс ирж байгаа асуулт гомдлыг нээлттэй тавьдаг. Тэрийг бид заавал хариулдаг болох ийм зарчим шилжсэн. За 7 хоногт төвдөрөө хянаад төвдөр тэр санал гомдлуудыг нь бас хүлээж авч багцалж олон нийтэд хэрэгслэр буюу 7 хоногийн гадаад харилцааны яамны тойм мэдээгээр бас багцалж хариултуудыг нь өгдөг ийм одоо хэлбэр шилжсэн байгаа. Тэгэхээр цаашаа илүү одоо төгөлдөржүүлж илүү боловсронгуй болгох, журмаа шинжлэх, за хяналтан дээр нь бас бид нэр арга хэмжээ сахилах хариуцлагатай холбоотой асуудлыг бас ярьж байгаа. За хянгагийн боловсролч юм шүү.